Сайн байцгаана уу, манайхаа? Өнөөдөр Валентин болж байдаг байхгүй юу? Тэгээд би Валентины vlog хийж бодсон. Гэтэ гадаа гараад яг хийж чадахгүй мэдэхгүй байна заяа. За, тэгээ одоо амартай ч би өнөөдөр ажилгүй, хичээлгүй, зүгээр л гадуур гарна заяа. Тэгээд бүгдээрээ маргааш ажилдаа, тэгээ өнөөдөр угаасаа амар орой ирэх учраас маргаашийнхаа хоолыг бэлдээд, тэгээд тэгээд нэг хоёр нэг мэг цагаас нэг цаг хагасны дараа гарна. Юу вэ? Би одоо ингээ хаасан 3 цаг гэдсэн чинь амар хол явах байхгүй юу? Тэгээд би нөгөө нэг downtown л явах учраас бараг цаг маг явна заяа. Тэгсэн чи юу вэ? За, тэгээ тийм л энэ да. Тэгээ би гоё юм харуулъя заяа. Би гоё юм хийсэн. Вау. Боорцог хийлээ штэ. Тэгээ нэгээ сайхан өглөөний цайнд идээд, тэгээ маргааш өглөөний цай, маргаашийн хоолыг хийгээд, тэгээ угаасаа гараад би хоол идэх болохоор нэг юм мэдэхгүй байх гэж бодож байна. Би өндөг шарж идмээрсэн чамаг өндөгнөө чанд нам мартчихжээ. За, одоо явах уу. За, би сая хоол хийдсэн заяа. Яа, ингээд хөрвөгчний хажуу зугаад. За, энэ бол өдрийн хоол. Энэ ингээд махтай, тэгснээ sweet potato, smoked хоол заяа. Тэгээд маргааш угаасаа гэртээ өглөөний цагаа идэж амжихгүй болохоор ажил дээр очиод идэнэ гэж бодоод юм tuna тай, будаатай өндөг, mayo, something like that. Тэгэл болоо. Тэгээд тэгсэн чинь юу вэ? Яа. Би одоо гарах цаг хаач ирсэн гэж бодвол амар тайван байгаадсэн чинь оо, бүр ядарчлаа. Тэгсэн чинь ингээд одоо бараг 30 40 минутын дараа гарах юм шүү дээ. Яа, яг гарах болсон чи залхуу үрээд байгаа юм. Тэр шүү дээ. Миний ингээ өмсөж байгаа хувцас энэ заяа. Энэ уг нь бол ингээ нэлийн доошоос яагаад энэ дээш болсон мэдэхгүй. Би хэвчээ камеран дээр байгаа өөрийгөө хардгүй шилий зүгт. Тэгээд энэ болохоор ийм заяа. Тэгснээ энэ өмд маань ийм baggy, тэгээд бүр амар том ингээ доош яваад байгаа. Тэгээд тийм болохоор ганц өмсдөг тэлээ маань энэ заяа. Энийг зүүчүүл амар тэнэг юм шиг санагдаад байгаа байхгүй. Энийг зүүх юм бол шүү дээ. Ийм бол заяа. Тэгээ би train суугаа, тэгээд яваал энэ заяа. Тэгээд гол нь одоо очих байгаа газар болохоор drag show гэстэй brunch ахгүй юу. Тийм болохоор би ганцаараа явах юм заяа. Тэгэнгүүтлээ оройн тэр drag show болохоор 3 цагаас эхлээд 6-аас дууссан заяа. Тэгснээ оройн болохоор 10-аас 9-өөс ч илүү 10-аас ч илүү нэг юм клуб орон заяа. Тэг тэрэн дээр болохоор найзтайгаа явна за. Тэгээд уг нь тэрэн дээр би арай жоохон ил та товч өмсөр байхгүй. Гэтэ ингээд яг хоёлаа нэг 20 минутын зайтай гал. Тэгвэл энэ хойдлоор явах чам хэцүү юм. 20 минутын зайтай газар ахгүй юу? Тэгээд тийм болохоор тэр хаваараа байж агаад, тэгээд тэгэхгүй болвол гэрээс баг цагийн зайтай заяа. Йоо. Энийг зүүх хэрэггүй, тэлээ чинь баг. Тэтэл хүч хардггүй, одоо шийд мэхэр бол яах. Ингэчүүл ингэ надад гоё таалагдаад байгаа байхгүй. Энэ хэвээрээ байвал тэгэхгүй ингээ хойдлоор болохоор тэнэг байгаа. Тэгээ хойшоо гэтэл юм юм шиг тэгээ. Энээс өөр яг энэ одоо цаг агаарт зориулсан тийм жакет байхгүй. Эм тэнэг байгаад тээ. Ёо. Тэгээ би ингээд сүүлийн джинсэн яка өмсчихдээ юм уу бодсон байхгүй. Тэгсэн чи тэр маань хаана юм. Гэтэ энэ ингээ бүр арай дээрүү том заяа. Тийм. Архичин шиг харагдаж байгаа. Тэгээд энийг өмсөн бол угаасаа би даар. Өнөөдөр уг нь бол ямар ч бороо моороо орохгүй заяа. Амар дажгүй байгаа байхгүй юу? Энэ яг юу л тэг юм. Тэгээд амар нар мартай заяа. Тийм болохоор гайгүй байх гэж бодож байгаа боловч шөнө ирэх учраас тэгээд яг гарах мөчтөө бодоод болчих заяа. Тэгээд бүгдээрээ ямар гот юм бэ? Та мэдгүй. Мөрцөж зүрэг бас бодохгүй бол би тэгээ хувцаа нүрээ будаа, хувцаа өмс зүгээр би дандаа хоцорчлог байхгүй. Тийм болохоор гээс хувцаа өмсөнгүүтлээ нүрээ будаа, тэгээд сусан янзлаа гэж бодоод, тэгээд уцаа бас юм тэнэглэх хэрэгтэй. Зи. Миний Монгол улсаа ингэж бодож бас бодод юм аа гэж байгаа. Гэж байгаа байхгүй юу л. Тэгээ би ингээд нөгөө drag show-нд би ганцаараа очино гэсэн шүү дээ. Тэгээ тэрийг би ингээд авахтаа, билетийг авахтаа би зүгээр нөгөө ажилгүй байхдаа авсан байхгүй юу? Тэгээд за за энэ тэгээ ямар өдөр ч байсан яах вэ гэж бодоод тэгээ ямар ч хамаагүй өдрийг авсан байхгүй юу? Тэгээ нэг өдрийг хараагүй заяа. Тэгсэн чи Валентин гэвэл яах вэ ёо. Тэгээ би ингээ ганцаараа очсон чи хосуу тэгээд очсноо өмсөлцөж юм шүү дээ. Тэгэхээр би би нүрэ бодоод дууссан заяа. Тэгээ одоо үсэн янзлах чинь. Нүрэ бас арай ч бодож удаа гэж. Нүрэ бодоод амар удчихжээ. Тэгээ ингээд full face makeup гэсэн чинь. Тэгээ зүсэн янзлаа. Тэгээд ер нь бол жоон хоцорсон л нэгтэй байхгүй. За миний үс ингээ боллоо. Үс үсэн янзлаагүй ямар уддаг юм бэ новш гэдэг. За одоо бүгдээрээ явцгаая. Нэг амар сүртэй болох хоцорсон юм алга заяа. Би зүгээр ингээд өөрийгөө ингээд яг амжих хэвээр цагнаас нэг хэдэн минут өмнө гарах шүү гэж бодсон байхгүй. Тэгээ одоо тэр амжих хэвээр цаг гэрэл ирчихлээ. Хэдэн минут өмнө биш. Би өөрийгөө ингээд бүтэнээр харуулмаар байгаа боловч өөрийгөө харуулмааргүй байна. Тийм болохоор үгүй энэ ингээ нэг л ташаанд миний ташаа ажил амар доор байдаг байхгүй миний чээж хөл хоёр хоёлаа яг юм урт заяа. Тэгэхээр миний ташаа ийм доор болохоор яг ташаан дээр тогтоод би өмнө ташаа энд тавьчихсан бол гэтээ явах байх. Эсвэл энэ жоохон юм байсан бол. Тэгвэл энэ бүр хамгийн гараад. За тэр явах бай. Бүгдээрээ цүнхээ бэлтгэх заяа. Энийг үүрхүү. Би ингээд ийм ингэж үүрмээр аахгүй. Тэгвэл only option is this. Тэгээд энэний хэнд нөгөө strapping гэсэн. Тэгээд бид нар миний түгэн хацар юу хийгээ бэлтгэе. Надад нэг тампон байна. Гэтэ биний ингээд учраас зүгээр бох авъя. Салфетик байна. Түлхүүрээ авна. За тэгээд хүүхдийн дотор төрөвч мөрөвч байгаа. За тэгээд манай найз яах юм бэ? Бүү чихвч авчи. Тэгээд тэнэг нь дуусч магадгүй болохоор утастай чихвч авчи. Уруулын бодог авъя. Миний хөмсөг танаас харагдаж байна уу ингээд зэрлэгүүд нь. Бараг харагдахгүй л байл та. Одоо whatever. Одоо энэ бэлгэн дэрсэн байхгүй энэ ингээм амар гоё нэртэй. Гаран дээрээ цацчих. Нуулга цацчих. Тэгээд дараа нь болохоор би нэг Монголоос авсан байхгүй юу? Амар гоё нэртэй заяа. Уг нь бол нөгөө нэг юу бас арай гоё нэртэй байсан. Нэр нь юу ч хэлээд байдаггүй. Даанч тэр нь хагарсан. Зунгаа хаглаад. Тэгээд ингээд жоохон юм түрхээ тэг би юм амар зүсэн байгаа. Тэгээд энэ бөгжнүүдийг тэгж аваад хорондоо тэгж нийллээ. Тэгээ одоо юу лээ? Одоо күрт хүмүүс нь күртэг oh my god. Күрт өмсмөргөө авахгүй хурдан зам балаасаа нь авшиж. And it looks so stupid. Өнөөдөр ажил дулаахан байгаа дээ. Дулаахан бишээсэн болоо super puff өмсөх юм болоо I feel like it will be so much better. Яагаад гэвэл юм жоохон puff баггүй юу? Тэгэхээр энэ болохоор зүгээр л ялцаасан юм. Тэгээ миний энэ ингээ стил юм жоох юм шиг. Яг яг ингүүл юм болоод байгаа хгүй ингээ яг ингэж. Эсвэл бол энэ байсан болчих үү те. Тэгээ үзээд. Одоо энэ дээ шүү дээ. Би нэг юм харж байсан хгүй. Энэ нэг хэсэг бүр амар томдгоос одоо жоохон бүдүүн болоод шүү. Одоо энийг ингэж ийшээ н оруулан энэ нөгөө юмлаа оруулангуутлаа ингээд тэгээд ингээд арай бүдүүдтэй л да. Тэгээ яг ингээд боовтой юм шиг харагдаад байна. Үгүй. Оо, за ингэж өмсчих. Тэгээ аимсаа өмсөе заяа. Dance. Тэгээ drag show дээр очиод ямар хөө юм болохыг харъя. Би юу ч тийм үзэж байгаагүй байхгүй, so excited. Нар гарсан байх шүү дээ. Ямар сонин ховорхон үлцэгдэл болж байна. Би ингээд ирсэн байхгүй юу гэсэн чинь надаас өөр ганцаараа хүн миний ингээд барн дээр суугаад тэгээд бид хоёр юм яриад, тэгээд хүмүүс ингээд байж нэг яг тийм юм хаа. Тэндээс үзэхээр би шийдэггүй, юу ч харахгүй. Тэгээд ингээд тэг хүмүүс юм sweater өмссөн. Би ганцаараа амар нуруу нуруу гарцсан чи хичээд байна гэсэн. Тэгээ барныхан table дээр суугаад, тэгээ би ингээд нойр хүрээд байгаа байхгүй. Кофе ууя гэж бодоод espresso martini ууж. Тэгээ би өглөө нөгөө баунаас спортнаас өөр мэдээгүй учраас тэгээд poutine авсан байгаа. Мэдээ нэг гоё poutine биш үү яг ба. Тэгээ эднэр ингээд тэр rivalry-гийн, I think it's second last one. Миний ингээд нуруу ингээ аим бил задраа байгаа штэ. Тэгсэн чинь энэ хүмүүс ингээд sweater өмссөн заяа. Би ингээд ийм өмссөн амар арай too much юм шиг санагдаад, амар хичээсэн юм санагдаад байна. Тэгээ сая нэг залуу ирснээ намайг шууд амар дээрээс доошоо ингэж харангуутлаа. I'm my uncle. Ри-ри-ри-ри-ро-ра-ро. Бүрм бүрм бүрм. Тэгээ би уудсандаа гарч ирээд, тэгээ бараг 5 он 4 өнгөрч явахчлаа, арай 5 болоог байсан гараад, тэгээ тэнд нь ингээд ийм photo booth, ийм зураг авдаг booth эд штэ, тийм байсан бохгүй юу, зургийн booth. Тэгээ тийшээ очиод зураг аваад, тэгсэн чинь харин ингээд тэрийг харлаа заяа. Тэгснээ гараад бахан алхаад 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 өлсөөд нойр хүрээд, тэгээд найзтайгаа уцаар яриад, тэгээ өдөржин гэртээ хийсэн бичлэгнүүдээ edit лэж мэдээлээд, тэгээ mall дотор бахан яваад, тэгээд одоо 7 өнгөрч ин заяо. Тэгээ манай найз одоо ирж байгаа. Тэгээд юу их юм бөө мэд. Тэгээд өнөөдөр чинь л амар алхсан өдөр байлаа. Тэгээ уцаа цэнэглэх гээд outlet хайгаад, тэгээ нэг юм олсон юм. Тэгсэн чинь тэр авахгүй. Тэгээ миний утас одоо 14% тай байна. Би just л нөгөө нэг power bank гэдэг штэ, тийм байхгүй. Тэгээд ингээд coffee shop нууд руу орж суух гад тэгэхээр бүгд тэр амар дүүрэн болж болцсон. Амар бол амар хүнтэй энэ заяа. Өнөөдөр ижил хагасаа өдөр тэгснэ ингээд баярын өдөр болж болцсон. Тэгээ бүр амар хүнтэй. Тийм байна. Тэгээ би ингээд 3 цаг downtown нарт юм тэнцлээ. Энэ дээрээгүй амар удацсан байсан чи амар олон хүн. Тэгээ би бүр шоконд ороод хүүшээ гэж. Тэгээ би зураг харлаа заяа. Зургийнх нь хэмжээг сонгохдоо ингээд ийм амар том гарна гэж бодоагүй. Би ер нь амар дажгүй гоё quality тай зураг гарч байгаа гэж бодсон байхгүй юу? Тэгсэн чи амар ингээд зүгээр босоог нь авах байсан бэл. Тэгсэн чи ийм хөвтэй зураг заяа. Тэгээ ингээд тэгснээ энэ дээр ингээд link мэг тавьж байц. Тэгээд ийм ингээд фокуслогт гомдг амар хичээд байна, ийм амар ийм гүлгэр мүлгэр заяа юм. Тэгээд би за за гэл бүр амар уйдаад, тийм ингээд миний бодож исэн шиг гоё юм болоогүй заяа. Ерөөсөө ингээд drag show гэхэр нь би хоёр эрэгтэй хүн биш, хоёр дөрөв эрэгтэй хүмүүс ингээд эмэгтэй хүний тийм юмар ингээд ам ам бариад тэгэж perform хийдэж штэ. Би тийм тэгтүү яг үзэж байгаагүй л дээ. Тэгээ тийм шүү юм гэж бодсон байхгүй, гэсэн чинь ингээд хоёр эмэгтэй хүн заяа. Biologically эмэгтэй хүмүүс аа нөгөө нэг Шэйн тэгээ Илэ хоёр болоод эрэгтэй хүмүүс болоод тэгээд бүжиглж мүжиглээ. Тэгээ ингээд тэнд амар олон хүмүүстэй. Тэгээ би ингээд хүмүүсийн дундуур яваад, тэгээ амар олон хүнтэй, би ингээд бүр хойтлолт нь баарн дээр суужсэн шүү дээ. Тэгээ тийм болохоор ингээд харахгүй. Тэгээ тэр шоу нь эхэлсэн чинь бүр амар олон хүнтэй болоод Тэгээ би яаж л яг registry-ийн хажууд суудсан чинь бага хүмүүс хажуугаар ирж мэ, тэгэл би яа. Тэгээ би юу ч харахгүй байгаа болохоор ингээд амар үүдаа. Тэгснээ шууд гараад ирсэн. Тэгээ тэр газар ингээд Instagram дээр hire хийж ингээд бичсэн байсан бохгүй юу? Тэгэхээр нь би ингээд та нар hire хийх, би ингээд server болох гэдэг байгаа шүү дээ. Тэгээ би ингээд та нар hire хийх үү гэд асуух гэсэн бохгүй юу? Би ингээд асууя гэж бодож очсон заяа. Тэгсэн чинь ингээд тэр хүмүүс нь нөгөө нэг server хийжсэн actual хүмүүс нь ингээд жоохон одоо ингээд жоохон муухай хараад байгаа юм шиг санагдаад, би ингээд жоохон intimidated болоод, тэгээд би юу ч асуугаагүй. Тэгээ ингээд би ингээд намайг авчвал явах гэж. Тэгээд авчих юм болвол ингээд тэр хүмүүснээс жоохон айгаа, тэгээд би ер нь бол юмнаас их айх юм аа. Юунаас нь жаахан дам бүүм, тэгээд би асуугаагүй. Тэгээ үс resume дээр байхгүй юм чи одоо явах тэ гэж одоо тэгээд би за за гэд гараад ирсэн заяо. Тэгээд одоогийн дараагийн очих газар дээрээ тэгж асуух байх бүүм мэд. Тэг өнөөдөр уг нь бол борон бороо орохгүй амар гоё өдөр байгаа боловч жоохон гадаа бах алхсан чинь жоохон даарсан, малгай өмсөн чалаасаа гэж бодсон. Ее, тийм ээ, манайхан сайхан бүжгэлцгээ. Хүү. Ее, сайхан байна. Саагүй шүү. Тийм ээ. Let's go. Let's la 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 la, let's go. Дум дара дум дам дум дам дум дум ч гэсэн. Яг юу л дөө те, ямар дуу явж байлаа да. Яна, би ингээд одоо 2 цаг болсон заяа. Тэгээд өсмөсөө гэрж авсан. Тэгээд дуустал нь явлаа. Тэгээд яа, өнөөдөр юу болсон юм бэ заяа, амар олон цагаан, тэгээд амар өндөр заяа. Би ингээд хажуугаар зүсэн амар өндөр залуу болгоноос ингээд өндөр чи хэд ингэж асуу штэ. Тэгмэд ингээд 7 7 гэснэ, 6 9 гэж байна. I'm like, тэгээ би ингээд таарсан болгон тоо зураг авах болоод гэж. Тэгэл тэг би ингээд ажилтдаг хүмүүсээс нь та нар хүн авах уу мах уу асуугаад. Тэгээ би ингээд өөрийнхөө нэрийг хэлж хүлээ. Тэгээ бүгдэнтэй за намайг ингээд интервью даваарай, тэгэхээр чин би ингээд интервьюн дээр уулзъя гэж байна. Тэгээ одоо жоох амар хэсэг яваад байгаа учраас би харилаа.